Надад нэг аягүй тийм хийгээд өгс болж байна уу? Наа чи нааш өөрөө хийгээд дуусгал та. Би энэ гэрийн эзэн юм байгаа үстэй. Чи хийгээд өгч болохгүй байна уу? Чадахгүй бол яхаараа чамд Юу чи? юм. Оо, бүр энэ дээр босдоо чи. Босоод чи. Ингээд салч. Та яг одоо Т17 71 цаг ТК сатаас татаж авсан дуу сонсож байна. Т17 71 цаг ТК. Амьдралаас тэр аз жаргалыг авч чадсангүй. Чадсангүй. Ахиад удахгүй нас дүндүр дээр заяасангүй. Заяасангүй. Алдаа оноогүй амьдрал гэж хаан байх вэ? Монголынхоо ирээдүй болсон залуустаа зориулав. Dream цэгийн. Юуны нэрт орхино вэ? Намайг л жоохон байхад өргөдөн байдаг байсан. Насан явсаар үүдийг хүрэхэд тэр хүн одоо байхгүй бай. Ухаан орсон цагаас түд ухаан сонссон бүхнээ урдаа тавьсан дэвтэртээ энэхүү шүлгээр бичлээ. Хүн минь хорвоо 70 оны сүүлээр ихэс мэдэж түүний дүүгийг түрүүлээ тэ чин золгүй энэ цулаа цулхай гიშ төрсөн их төдөндөө амихтэй зөвхөн хоёр би нэг гэсэн амь сэтгэлтэй. Амьдрал юм хойно чинь хэн нэгэнтэй тэр нэг тэгэхийг хүсжээ. Анхны залуутайгаа танилцаад удалгүй түүнтэйгээ гэрлэжээ. Аль болсон ч бусдын адилхан энийг хэрүүлтэйгээ аль алин жаргал авч чадсангүй дас гэр бүлтэйгээ. Жаргаснасаа суусан ихтэй. Зөвхөн тэр эмэгтэй. Аль байхдаа онцорч хоцорсон доороогоос түүнтэйгээ. Жаргаснасаа суусан ихтэй. Зөвхөн тэр эмэгтэй. Аз жаргал гэж асууж чадсангүй дас түүнтэйгээ. Амьдралаас тэр аз жаргалыг авч чадсангүй. Чадсангүй. Ахиад удахгүй нас дүндүр дээр заяасангүй. Заяасангүй. Алдаа оноогүй амьдрал гэж хаан байх вэ? Алхан хорвоог юунд мэрт орхино вэ? Авсан нөхөр мэдлэггүй, авс гэж мэдэхгүй, арга чигүй нөхөр аминдаа арчаагүй. А тэгээд болоогүй ганцхан хүүхэд гаргаж ажил төрөхгүй болохоор хоосон хонхгүй хичээхтэй. Авал нөхрөө араар нь тавьж хэдэн борцоо солохдоо арвин даруй амин тэмтэй холос сонгон олшохдоо Хүүхдүүд нь ялах болохоор ганц ээж хоёрыг гол хүлээ хөөрхөн эмхтэй зовж олсон хэдээр ард гэрээ тэжээ. Ороход ядарсан биеийг нөхөр нь дахин дахин олно. Бүсгүй түүний эхнэр байтал яасан минь дээр түүний болно. Мангар тэнэг биш болохоор нөхөр нь түүнийг гадалжээ. Нэг шөнө ороод ихэд нь ингэж түүнд агсарчээ. Аа, хүн байна уу? Чи надад нэг аягүй тийм хийгээд өгс болж байна уу? Наа чи нааш өөрөө хийгээд дуусгал та. Би энэ гэрийн эзэн юм байгаа үстэй. Чи хийгээд өгч Амьдралаас тэр аз жаргалыг авч чадсангүй. Ахиад удахгүй нас дүндүр дээр заяасангүй. Алдаа оноогүй амьдрал гэж хаан байх вэ? Алхан хорвоог юуны нэрт орхино вэ? Хоёр охин шүндүүлээ унш байдал буян болгон тэр хөөрхөн эмхтэй зовлон голох байтал зовдөг мангуу болж үзэхгүй энэ амьдрал цацыг давахыг хүсчээ. Бохир энэ амьдрал нь түүний зүрхийг зүсчээ. Тэгээд нэгэн гэр бүл тааш төрхүү хатсан саллаа. Эд жахаа болон хоёр бүл тэрнийг харлаа. Аав ээж салсан болохоор аз жаргал гэж юу байх вэ? Амьдын хаслыг үлээгээд очсон тэдэнд ямар ойлгол байх вэ? Алдаг оног хурамч ирэхээ аргагүй нүдэнд хүрдэн тусахын ахь орхи хоёр бүлтгэрэх хүмүүсийн дүү Хоёр хүүхдээ гэсэндээ ээж нь тэднийг ах дүүстэй эргээд ирнэ гэж хэлээд альвар дахин үлдээхдээ эргээд ирэхгүйг нь тэднийг хэнэж мэдсэнгүй эргээд гасан түүнийг эцэг гэхэд итгэсэнгүй. Хөөрхөн эмэгтэй сэтгэлийн шалаа дарахтаа арх хүч бар бол тоолон жинжин байлаа нөхдөг хамт сууч газрны бүглөө мултлан гартаа юмгүй боллоо дулан байдаг бүхтээ бансарч байсан түүнийг бурхан харж. Эцэг хүсэн энэ хорвоог орхин одох байж энэ бүхнийг уучлах хийх нь муу сайн. Энэс царайных нь өмнө зул батамжлаа. Ихэр татан гүйж байгаа хүүхдийн дуу хатлаа. Эцэг задан нүдгэд эцэг хоёр үрдээ ирж ингэсэн тэр зүрхийг нь жаахан ч гэсэн эвдээсэн бай. Амьдралаас тэр аз жаргалыг авч чадсангүй. Ахиад удахгүй нас дүндүр дээр заяасангүй. Алдаа оноогүй амьдрал гэж хаан байх вэ? Алхан хорвоог юуны нэрт орхино вэ? Бидний дундах ийм нэгэн амьдрал, бидний дундах дэндүү гунигтай амь нэгэн амьдрал. Давтагдашгүй портал Т1771 цэг ТК..